Авьсгалын тэмцэх газрын мэдээлэл нэвтрүүлгийн хэлж дугаар эхэлж байна. За энэ удаагийнхаа нэвтрүүлгээр авьсгалын тэмцэх газраас шударга усны боловсролт, эсэргүүцүүдийн үүрэг оролцоо сэдэвт уулзалт хэлэлцүүлгийг зохион байгуулсан талаарх мэдээллийг хүргэх болно. Хүүхдийн хүмүүжил боловсролт, эсэргүүцүүдийн үүрэг оролцоо яг ямар түвшинд байна вэ? За энэ асуудлын өрөөнд авьсгалын тэмцэх газраас сэтгэл судлалын үндэсний төв төрийн бүс байгуулалттай хамтран шинжлэх ухааны үндэслэлээр суурилсан мэдээллийг эсэргүүцүүдэд танилцуулж Цаашид бид хүүхдийн хүмүүжил, боловсрол, шударга ёсны үзэл гих мэт анхаарал зогсох асуудлын хүрээнд эцэг эхчүүдтэй харилцсан сандын үн солилцож одоо хилцүүлгийг зохион байгуулсан юм аа. За хүүхдийн боловсролд анхаардаггүй эцэг эхчүүд гэж байдаггүй. За гэвч ихэнх эцэг эхчүүд за багш болон за сургуульд хүүхдэд даатгаад тухайн сургуульд л хүүхэд маань одоо юм сурах ёстой гэдэг ингээд орчихдог. За энэ анлагыг өөрчлөх, за хүүхдийг зөв хүмүүжлэлтэй шударга ёсыг хүнлэг инэрэнгүй байхыг өөрийн үнэт зүйл болгосон мэдлэг боловсролтой залуу үеийг бэлтгэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор авьсгалын тэмцэх газраас нийслэл орон нутгийн 11 сургуульд сайн дурын шударга ёсны клубыг байгуулж ажиллаж эхэлсэн. За энэ удаагийн уулзалтыг өрдсөн сэргийлэх соён гэрүүл хэлцээс сэтгэл судлалын үндэсний төв төрийн бүс байгуулгатай хамтран Нийслэлийн 6 сургуулийн эцэгхийн төлөөллийг оролцуулан уулзалтыг зохион байгуулсан юм а. За хүүхдийн хүмүүжил, боловсрол, за шударга бие хүн болж төлөвшөхөд эцэг эхчүүдийн оролцоо чухлаа гэд. За яг ямар оролцоотой болохыг нь хэлж өгөхгүйгээр орхиж юрээс болохгүй. За үүн дээр эцэг эхчүүд, одоо сургуулийн удирдлага, багш нар хэрхэн хамтран ажиллавал за энэ хүүхдийн одоо хүмүүжил, боловсрол, энэ шударга байх тэр одоо үнд зүйлэн дээжлэх юм бэ гэдгийг авлигатай тэмцэх газрын урдсан сэргийлэх соёон гэрэрүүл хэлцсэн комиссарууд болон за сэтгэл судлал үндэсний одоо төв төрийн бүс байгууллагын багш судлаач нар за энэ эцэг эхчүүд багш нарт ойлголт мэдгэтгүүнийг өгсөн. Тэр авлигатай тэмцэх газрын хүүхд зөвсрийн насныхны шударга ёсыг дэмжих зүйлэн хадлагыг хандлагыг ойлголтыг төлөвшүүлэх зорилготой энэ шударга ёсны клубыг бол байгуулсан. За одоогийн байдлаар 11 сургууль дээр энэ үйл ажиллагаа явуулж байгаа клубүүд байж байгаа. Энэ клубийн үйл ажиллагаа зөвхөн хүүхдүүдтэйгээ багштайгаа ажиллаад байх ш бас эцэгчүүдтэй ажиллах хэрэгтэй. Тэгэхээр эцэгчүүдийг оролцуулах хэрэгтэй. Ингэснээр илүү үр дүнтэй, илүү хүмүүжил соёлоо шударга ёсны ойлголтын талаар зөв мэдлэгтэй болох юм байна. Нөгөө талаас нь судалгааны үр дүнгээс ч ихсэн хүүхдүүдтэйгээ шударга ёсны талаар гэр бүлийн хүрээнд ярьдаг хүүхдүүдтэйгээ ингэж ажилладаг эцэгчүүд хүүхдүүд нь илүү шударга байна гэдэг зүйл. Шударга ёсны үнэлгээг бол гарч ирж байгаа. Тийм учраас энэ байдлыг төлөвшүүлэхэд эцэгхийн оролцоо ямар байх юм бэ? Шударга ёсны клубүүд явж байгаа үйл ажиллагаа эцэгчүүд хэрэг хүрч байгаа юм бэ? За үр дүн үр нөлөө шууд хүрч ийн үгүй юу? Эсвэл энэ төлөвлөөр хүрхэн тулд ямар ажил арга хэмжээ зохион байгуулалт эцэгчүүдийн оролцоо нэмэгдэх, идэх сайжрахын гэдэг асуудлаар бид нар бас санал солилцох зорилготой энэ уулзалт өдөрлөгийг бол зохион байгууллаа. Нийгэмд яг төлөвшсөн зөв иргэн болоход гол суурь нь бол яг хүүхэд наснаас эхэлдэг. Хүүхэд насндэр бол явж байгаа мэдэрч байгаа. За дээрээс нь дадал болсон тэр зөвлөлүүдэрээ бид насанд хүрсэн хойноо нийгмийн харилцаанд орж зүв буруу ерөнхийдөө бол дэнсэлдэг байгаа. Тэгэхээр яг хүүхэд насндэр одоо байх хста хамгийн чухал зүйл бол энэ бүх мэдрэмжүүд авах хста. Тэгэхээр энэ мэдрэмжүүдийг авахд бол бас тодорхой хэмжээний юу зүв бэ, юу буруу вэ гэдгийг дэнслэх аюул чухал. Тэгэхээр шударга ёсны клуб гэдэг юм одоо хүүхдүүд зориулсан клуб явж байгаа нь бол маш их саашаалтай юм үйл ажиллагаа болж байна. За энд одоо хамрагддаг ээж аауд ялангуяа хүүхдүүдийн ээж аауд маань өөртөө бас ямар мэдрэмжтэй байгаа вэ, ямар туршлагатай байгаа вэ гэдгээ хуваалцаж сэтгэл судлаачтай одоо сургалт авч дэрэс нь хилцүүлэг өрнүүлж байгаа нь бол маш их чухал үйл ажиллагаа болж байна гэж ингэж төгөөж байна. Эсэгчүүдийн энэ дээр бас оролцоо ямар байх вэ? Эсэгчүүд хүүхдээ зөв хүмүүжүүл, шударга хүмүүжүүлэхэд хэрхэн оролцох вэ? Хүүхдээ яаж хүмүүжүүлэхээ ямар нөлөөллийн одоо арга хэмжээ авах вэ? Тэ шударга ёсны клубын үйл ажиллагаа зохион байгуулахад эсэгчүүдийн нөлөөлөл ямар байх вэ гэдэг талаас шиглүүлж эсэгчүүдэд ерөөхдөө өнөөдөр уулзалц ярилцгыг зохион байгуулсан. Тухайн уулзалт маань өнөөдөр бол одоо хамгийн гол нь цахим буюу танхимаар гэсэн хоёр үе шаттай зохион байгуулж байгаагаараа бас онцлог юм. За өнөөдрийн сургалтанд маш олон эцэг эхчүүд хамрагдлаа. Маш олон бас гоё саналууд хэлж гин тийм ээ. За өнөөдөр болохоор илүү сэтгэл судлалын талаас хүүхдийн хөгжил тийм ээ 0 наснаас эхлээд хүүхэд яг хизээнээс эхлэх зүг буруу ялгаж эхэлдэг юм бэ?
За тэр нь магадгүй нэгээс гурван наснд одоо жишээ ярих юм бол тэ нэгээс гурван наснд яг хүүхэд зөв буруу ялгадаг уу гэвэл бас үгүй юм байна. Яс суртахуун шудраг байдал гэдэг зүйл өөрөө цэцэрлэгийн наснаас эхэлдэг юм байна. Тэгэхээр тэрний өмнө болохоор эцэг эхчүүд заавал хүүхдэд шууд байдлаар хүүхдэд зөв буруу ялгаж өг зааж өгөх ёстой юм. За тэрний араас болохоор цэцэрлэгийн наснд ороод тэр нийгмийн орчин ороод ирнэ. А тэр утгаараа хүүхдийн наснд нь тохируулан учир шалтгааныг тайлбарлах гэдэг зүйлсүүд маш чухал гих мэтчлэнгээр хүүхдийн нас зүйн сэтгэл зүйн хөгжилтөнд тааруулах бид нар шудраг усны байдлыг яаж заах юм, яаж тайлбарлах юм, яаж зөвлөх юм. За энэ болгоныхаа хажуугаар мэдээж үлгэрлэх гэдэг зүйл бол маш чухал шүү гэдэг эдгээр зүйлсүүдийг олчлон мэдээлэл хүргэлээ. Эцэг эхчүүдэд оролцоо маш чухал. Яагаад тэгэхээр хүүхэд хамгийн анх за одоо энэ дээр бол маш олон ёс суртахууны хөгжлийн талаарх онолууд байдаг. За энэ дээр олон онол дурдахцсанаар хүүхдийн хамгийн ихэнд хүртэж байгаа тэр орчин. За тэгээд тэр дундаа эцэг эхчүүдийн хандлага, эцэг эхчүүдийн гаргаж байгаа үйлдэл тийм ээ, бусдад хандж байгаа хандлага гэх мэтлэн эдгээр зүйлсүүд хүүхдийн ёс суртахууны хөгжилд том хувийн нэмэр, хамгийн ихний хувийн нэмрийг оруулж эхэлдэг юм байна. За энэ шудраг усны клубээр дамжуулан эцэг эхчүүдэд хүүхдтэй хэрхэн шудраг усыг заах талаар мэдээллийг хүргэж, хүүхдийг шудраг ёс зүйтэй инэрэнгүй зөв хүн болж төлөвшөхөд эцэг эхчүүдийн өөрөг оролцоо үлгэр дуурайл ямар байх вэ талаар мэдээллийг хүргэсэн юм а. За эцэг эх сурагчдын хүмүүжил харилцаа, шудраг усны үзэл хандлагыг олгох. За эцэг эхчүүд хүүхдээ хэрхэн сонсож харилцах талаар ярилцлага өрнүүлсэний дараа эцэг эхчүүдийн төлөвлөлийг, сэтгэлийг сонссон юм а. За энэ яриаг одоо үзүүлье. Одоо маш сонирхолтой сэдв үн сонсож байгаагүй одоо хүүхдүүдээ ч гэсэн ер нь бол яг өөрийнхөө хувьд ингээл шодрог хүн болох болгоо зөв одоо хүн болох гол байдаг мөртлөө одоо яг ингээд мэрэгжлийнх нь хүнээс ингээд ийм зөв мэдээлэл одоо цагцтай мэдээлэл авч байгаадаа маш их баяртай байна. Шодрог ус гэдэг бүр багаас нь бид нар өөрсдөө үлгэрлэх хэрэгтэй юм байна. Тэрнээс гаднаас нь тэр хүнийг хараад ийм шодрог байгаараа тэр хүүхд ингэж шүтэ гэжсэн ерөөс харьцуулж болдгүй юм байна. Ерөөсөл гэр бүл гэдэг гэр бүлийн орчин гэдэг өөрөө сургуул юм байна гэдэг л жоохон ойлголт авч ин да. Хүүхдтэйгээ хэрхэн харилцах талаар ярилцах техник гэж байдаг юм байна. За хүүхдийн харааны төвшин тохируулсан одоо тийм ээ жишээлбэл нэгээс гурван настай хүүхдийг бол одоо юм бидрээс жоохон юм жижигхэн хүүхдэд байгаа юм чинь болохгүй болно ойлгороо ингээрээ суугараа гэсэн зарчмаар явдаг гэж байна. Тэрнээс дээш ингээд 6 нас 7 наснаас дээш насны хүүхдүүдтэй бол ерөөсөө л ярилцах одоо техникээр бодол санааг энэ асуух юу нь болохгүй юм яагаад гэж асуухад тэр яагаад гэдээ ямар нэг юм одоо боломжгүй үйлдэл янз бүрийн бохирдлын юм их юм бол энэ яагаад энэ юунаас болж үүсв гэд ярилцах ойлгох ойлгуулах гэдэг ийм техникээр харилцвал хүүхд илүү ингэж одоо уур бохирдлгүй өөрийгөө илэрхийлэх зөв сайхан хүн болж төлөвшд юм хүмүүс маш тийм гарт шийдэл сая ярилаа. Тэгээ би бол ерөөсөө хүүхдүүдээ аль болохоор нэг хүүхдтэйгээ ойртой яг ярилцаж одоо ингээд юу хийж байгаа яаж гэнэ баян хэмж одоо тэлгийл гэж бодож байна. Тэгжээж л хүүхдтэйгээ шудраг ярьж ээж л одоо гарч ийл гарах болов уу гэж бодож байна. Бага насны хүүхдүүд бол яг цэцэрлэг дуу сургуулаар нь одоо ингэдэг гэдэг энэ ойлголтууг л одоо арай жоохон бага ангийн одоо нөгөө хүүхдүүд болоо тэлэрэ за би юуг зүгээд байгаа юуг буруу гэдэг байгаа тэр ойлголтын үхийн тул тэрийг олоод ихлээр тодорхой хэмжээг үздэг тухайн одоо яг одоо орчин нөхцөл өөрчлөгдгээрээ нөгөө үлгэрийн баатрууд нь өөрчлөгдөж байна. Анимашн дуу сонсдог хөгжим одоо нөхцөлмжийг тэрүүгээр нь нөлөөлөл илүүх үр дүнтэй юм байна. Соён гээд шудраг ёсыг түгээн дэлгэрүүлэх мөн одоо хүүхдүүдэд бас шудраг байх үгүй гэж хэл сурах буруу зүйл үгүй гэж хэл сурах зөвлөд бол одоо хамтраад ажиллана гэж бодож байна. Энэ дээр манайх 115 бүлэгтэй за энэ 15 бүлгийнхаа эзэгчүүдийн төлөөлөл болгон уулзч санал болгоо солилцоод хамтраад ажиллавал одоо олон зүйлийг хийж чадна гэдэг итгэл дүүрэн байна. Өөрөөр эцэг эхчүүд гэдэг бол хүүхдийн өмнө бол тойл байдаг. Тийм учраас томчууд бид нар бол үйлдэлээсээ ихсүүлээд хүүхдэд үлгэрлэн манлайлж байжж ингэж хүүхдүүдээ зөв хүн болох ёстой. Ингэж хүүхд мэн зөв байжж өөрөөр хэлбэл нийгмийн настай эрүүл сарвал хариуцлагатай байжж улс орн хөгждөг байгаа. Ингэсээр авлигын индекс буурна гэсэн бодолтой байдаг. Тийм учраас бид энэ туршлагыг бол сургуулийнхаа байгууллагад хэрэгжүүлж сургуульдаа хүртэл эцэгтэй хамтран үйл ажиллагаа зохион байгуулж ийм сайхан туршлагыг олж авлаа гэж олзуурхаж байна. Одоо сургуульд хамгийн их ойрхоноор эцэг эхчүүд маань, багш нар маань, хүүхдүүд маань ингээм хамтарч оролцож иж энэ үйл ажиллагааг одоо дэлгэрүүлж чадах юма гэсэн ийм сайхан сургалтыг л олж авлаа. За үзэгч та бүхэнд шудраг усны клубын эцэг эхчүүдийн төлөөллийн санал сэтгэлийг хүргэлээ.
Улсын төгсгөлд эцэг эхчүүдийн саналд үндэслэн цаашид хийж хэрэгжүүлэх ажлын талаар ярилцсан юм а. Тиймээс цаашид ерөнхий боловсролын сургуулийн удирдлага багш сургууль хүмүүжүүлэгчид эцэг эхчүүдийн зөвлөл болон хүн бусад зорилттой бүлгүүдтэй хамтран хүүхдийн боловсрол хүмүүжил шударга ёсны үзлийг дээшлүүлэх талаар тогтмол одоо хилцүүлэг ажлуудыг зохион байгуулах нь зүйтэй юм байна гэдэг дээр бүгдээрээ санал нэгдсэн юм а. Байгуулах хоёр байгуулах хичээгээд байгаа ш. Бүгд оролцож чинь энэ бол бод амьдрал дээр бууна. Өрөөж өгнө гэдэг зүйл ярьж байгаа. Тийм учраас сургалтын агуулгууд дээр ч гэсэн энэ зөв үе шаттай энэ агуулгуудыг шийдвэрлэх төлөвшүүлэх агуулгуудыг оруулж өг. За сургалтаас гадуур хичээл нөлөөлөл үйл ажиллагаа гэсэн асуудлуудыг шингээд тусгаж өг. За мөн хамтын ажиллагааг энэ чиглэлээр бас хөргөжүүлэх шаардлага байна гэдэг зүйл талтал сэлж байна. За мөн хил мэдээллийн байгууллага ч гэсэн энэ шүүхтүүдийн зөв шийдвэрлэх хандлагыг бий болгох төлөвшүүлгээ чиглэгцэн контент нэвтрүүлэг агуулгуудыг бас чиглүүлж бас илүү одоо байгаас илүү цагаар илүү давтамжтайгаар илүү хөргөж өгөхгүй бол хүүхдүүдүүд бас нийгмийн өвсүүлж байгаа сөрөг үйлдэлд холбоотой мэд мэдлэл ихээр гарч байгаа зүйл бас хүүхдийн шийдвэрлэлд ихээр нөлөөлж байна гэж эцэгчүүд үзэж байгаагаас илэрхийлж байна. Зөв ёс зүйтэй шударга иргэнийг төлөвшүүлэх хамгийн гол зорилго нь ерөөс энэ зорилгын төлөө бид нар хамтдаа л ажиллах хэрэгтэй юм байна. Хамтаараа нэгдэж ажиллах хэрэгтэй юм байна. Аль аль талаас бид нар харилцан биеийнээ сонсож нэгдэж шугамн дээр зогсож ажиллах хэрэгтэй юм байна гэдэг л ойлголтод хүрэх гол чухал байгаа. Тэрнээс биш одоо зөвхөн багш нар хүмүүжүүлээд эцэг эхчүүд хүүхдээ хайхгүй байдаг юм уу? Нэг бол тухайн эцэг их одоо хүмүүжүүлээд байхад сургууль дээр хүүхэд ирээд буруу зүйл дадал хэвшүүлээд байдаг юм уу? Ингэх юм бол манай үр дүнгөө өгөхгүй. Тийм учраас бид нар харилцан нэг ойлголттой байж ш, нэг одоо үзэл санаатай, нэг үр дүнгийн араас явахын тулд нэг л үзэл бодолтой байхын тулд харилцан одоо бие биенээ ойлгож тухайн ажлыг зохион байгуулах нь чухал гэдэг үднээс энэ ажлыг зохион байгуулж байгаа. Энэ маш чухал асуудал байна. Би бас зарим сургуулиудын тэр тогтчулсан анги комитетд очиж үзэжсэн юм уу. Тэгэхээр бид нарт сургуулийн зохион байгуулалтанд үдээс өмнө хичээлээр дамжуулах хийхс гадна үдээс хойш хүүхд төгжүүлэх үйл ажиллагаа клуб сонгон зас дугуйлангийн зохион байгуулалтаар сургуулийг дэмжих боломжууд нээлттэй байна. Тэгэхээр энэ дотроо бид нас одоо юу гэдгийг сургуулийнх нь онцлогоос хамаарат аль чиглэлийн байна уу, ямар асуудалтай байна уу, ямар чиглэл төлхөө анхааралтай хугаад ингээд сонгон зас клуб дугуйлангийн зохицуултуудыг хийж болно. Энэ дээр тулгуурласан ивент үйл ажиллагаа олон ажлуудыг нэмж зохицуулах бас боломж ус сургуулиуд байна. Тэр энлүү чиглэлсэн ажлыг бид нас нэмэгдүүлэх хэрэгтэй. Яг тэр төрний хэлсэн бид нас боловсруулалтын чанарт ойлголт зурж ийн чин тэр ойлголтыг дагсан үйлдэлүүд зүйлүүдэн гэдэг шиг яг энэ шударгас гэдгийг юу гэж ойлгох юм цаашаа хүүхдийн төвшөнд тэрний нөхө сургуулийн орчны хэрэгжилтийг яаж явах юм тэ энийг яаж дэлгэрүүлэх юм гэсэн юм бас анхаарах. Тавилттай тэмцэх газраас шудраг усны боловсролд эцэг эхчүүдийн үүрэг оролцоо сэдвэрт уулзалт хэлэлцүүлгийг зохион байгуулсан талаарх мэдээллийг хүргэлээ. Одоо та бүхэндээ дотоод мэдээг хүргэе. Авилттай тэмцэх газрын урдчлан сэргийлэх соёлын эрүүл хэлтсээс шудраг өрсөлдөөн хэрэгжих шийдлүүд газрын төлөөлөлтөд уулзалт хийж арилжааны банкуд ипотекийн зээл олгохдоо тогтоосон нэг үеийн шимтгэл хураасан асуудлын өнөөгийн нөхцөл байдал эрсдлээс хамгаалах чиглэлээр хэрхэн ажиллаж байгаа талаар санал солилцлоо. Нэг хувийн асуудалтай холбоотой асуудал дээр бол авилгатай тэнцэх газраас бол уг асуудал маргаан олон нийтийн анхаарлыг олсон сэхлээд авилгатай тэнцэх газраас энэ агаарлыг төрийн хариуцсан мэдрэгчлүүдтэй уулзаад зөвлөгийн нөлөөс ангид байх нь чухал зашгүй шүүхийн хуулийн байгуулгаараа шийдвэрлэж байгаа үйл ажиллагааны талаар мэдээллийг үр дүндээ олон нийт заавал хүргэж ажиллаж явах за мөн гарсан шийдвэрүүдийн онцлогийг бас тодорхой тайлбарлаж өгч явахыг бол зөвлөж ажиллаж ирсэн. Улсын дэд шүүхээс одоо нэр бүхий 9 банкнд үндслэгүү шимтгэл нэг хувийн үндслэгүү шимтгэл тогтоосон гэдгийг эцэлэн шийдвэрлэж энэ зөрчил юм а гэж үтээд тус бүр 20 сая төгрөгийн дургуул ногтолсон. За гарсан үр дагавар буюу одоо нэг хувийн шимтгэлийн асуудлыг энэ зөрчлийг арилгуулах одоо аргачлалыг 11-ээр дуусгаруулж байгаа банкуд дотооддоо зохион байгуулад 12-ний дотор манай дээр ирүүлэх ийм алтан мэдэгдлийг бидний зүгээс өгсөн байгаа. Тус байгууллагын хувьд авилгын эсрэг үйл ажиллагааны төлөвлөгөөний хэрэгжилтийн эхний хагас жилийн үнэлгээ 74.71% буюу хангалттай бус байгаа нь шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газрын удирдлагын докторгүй байдал нөлөөлж байгаатай холбоотой юм а. За тиймээс тус байгууллагын удирдлагын авилгатай тэмцэх үсэл ирмэлцэл санаачлалыг сонсож төрийн байгууллага хоорондын уялдаа холбоог сайжруулах урьдчилан сэргийлэх чиглэлээр цаашид хамтран ажиллахаар боллоо. Авилгатай тэмцэх газарт иргэдээс ирүүлсэн нийслэлийн хотын товчоо постын гадна амьдарч байгаа иргэдийн хэвэр хэрэгслээс товчооны камер орж гарах болгонд төлбөр авч байгаа зүуд нийцэхгүй хомлол ирсэн.
За үүний дагуу ажилтны тэмцэх газрын урдсан цэгийн соён гэрүүл хилцээс зам тээврийн хөгжлийн төвийн албан тушаалтнуудаа уулзаж, за иргэдийн санал хүсэлтийг хэрхэн шийдвэрлэх талаар ярилцаж, тодорхой шийдэлд хүрсэн юм а. 21 оны зам тээврийн сайдын баталсан цагаан чагсаалт хөтлөгч урмын дагуу төлбөр авах цэгүүдийн гадна талд байрладаг иргэд маань тухайн хороонд амьдардаг газрын гэрчилгээ болон тухайн байгууллагын ажлын үнэмлэх холбогдох баримтуудыг үндэслээд цагаан чагсаалтанд бол бүртгэж болдог байгаа. За цагаан чагсаалт гэдэг маань болохоор тухайн төлбөр авах цэгээр нэвтрэхэд ямар нэгэн төлбөр хоромж үүсдэг ийм бүртгэл байгаа. За тухайлбал нийслэл хотын хүрээнээс гадна ажиллаж амьдарч байгаа буюу Хаанул дүүргийн 14-р хорооны 6076 иргэн 47 аж ахуй нэгж байгууллагын тээврийн хэрэгсэл, Сонгон Найрхан дүүргийн 32-р хорооны 5275 иргэн 287 аж ахуй нэгж байгууллагын тээврийн хэрэгсэл, Налах дүүргийн 39579 иргэн 1984 аж ахуй нэгж байгууллагын тээврийн хэрэгслүүд өдөр бүр товчоогоор нэвтрэхтэй захим төлбөр төлдөг байсан юм а. Олон улсын эрх зүйн хөгжлийн байгууллагаас авилах тэмцэх газартай хамтран хэрэгжүүлж буй авилах эсрэг гэрчлэлийн үйлчилгээний шинжээч бэлтгэл сургалтад эрх зүйч, хууль санхүүгийн болон татварын байцаагч, сэтгүүлч, судлаач, багш зэрэг салбар бүрийн 50 мэргэжилтэн шалгуулж сургалтад хамруллаа. Илүү шинжлэх ухаанч мэргэжлийн байдал хөгжүүлнээс олон төрлийн мэргэжлийн одоо мэргэжлүүднүүдийг хамруулсан. За илүү нэгэн суртай судалгаа хийгүүднээс эднэрэг бас чадварчлуулээ илүү олон улсын болон дэлхийнтээс шаржсан стандартуудад бас хүргэе гэдэг үүднээсээ эднэрэг одоо бэхжүүлэх мэдлэг олох энэ сургалтуудыг одоо оруулж байгаа гэж ойлгож байна. Шинжээч бэлтгэх энэ ажлын бас гол зорилго бол ирээдүйд айлхтаа тэмцэх газрын тогтолцоонд нь шингээж өгөх, ирээдүйд өөрснөө айлхтаа тэмцэх газар маань жил болгон олон нийтээс бүрдсэн бага шинжилгээ хийлэгдэх байх, мэдлэгтэй энэ хүмүүсийн багийг айгүй сайн бүрдүүлэх нь хамгийн чухал байгаа. Авилгын эрхлэл шинжилж бэлтгэх одоо энэ сургалт нь одоо шалган туслах зөвлөгч чиг үүрэгтэй. Илүүтэй одоо тухайн байгууллагад танад ийм асуудал гарах гэдэг шүү. Бид нэр танаатай хамтраад ийм асуудлууд үүсэж байна гэдэг нь илүү тодорхойлох нь илүү чухал юм байна гэдэг л хамгийн их ойлгож авсан зүйл нь лээ. Яг шинжээч болохын хувьд болохоор зөвхөн хууль гэрчлэлтгүй ер нь бол айгүй маш олон төрлийн мэдлэгтэй хүн байх шаардлагатай мэдгийг ер нь бол ойлгож авлаа. Хөтөлбөрийн хүрээнд бэлтгэгдсэн шинжээч нараас төрийн байгууллагын авилгын эрсдлийн үнэлгээ хийх шинжээчийн баг бүрдүүлэн төрийн өмчөд байгууллагын авилгын эрсдлийн үнэлгээг гардаг хийж эрсдлийн түвшнийг тодорхойлон үнэлгээний тайлан боловсруулах юм. Авилах тэмцэх газрын урдчилсан зэрэглэх соён гэрүүл хилцээс барилга хот байгуулалтын яамны хот байгуулалтын кадастрын мэдээллийн системийг нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газрын хот байгуулалтын мэдээллийн менежментийн системтэй уялдуулах асуудлаар барилга хот байгуулалтын яамтай хамтран ажиллаж байна. За энэ хүрээнд барилга хот байгуулалтын яам, газар зохион байгуулалт, геодез зураг зүүн газар, барилгын хөгжлийн төв төрийн өмчт үйлдвэрийн газар, нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газрын холбогдох албан тушаалтнуудтай уулзаж санал солилцлоо. Гуулцлалтаар бол одоо барилгын салбар дахь хэрэгжиж байгаа цахим системүүдийг уялдуулан зохион байгуулах тий иргэд барилгын салбраас авдаг үйлчлэгийг одоо ил тод нээлттэй болгох, за тэгээд мөн хяналтын тогтолцоо сайжруулах чиглэлээр бол улсдад амжилттай зохион байгуулагдлаа. Манай байгууллагаас олгогдсон 15,000 гаруй харт төлөлтийн даалгавар, 1500 гаруй барилгын шинжилгээ гэрчлэгээ зэрэг Улаанбаатар хотод олгогдсон барилгын шинжилгээний мэдээллийг авдаг. За тэгвэл энэ нийслэлийн мэдээлүүд маань улсын хэмжээнд хэрэгжиж байгаа бусад байгууллагын мэдээлэл санд яаж холбогдсон юм бэ? Мэдээллийн солилцоо ямар байх вэ? Талаар өнөөдөр хэлцлээ. За барилгын салбарын харьяа агентлаг нэгжүүдэд ашиглагдаж буй захим системүүд өөр өөрийн салбар нэгж байгууллагад харьяалагдаж хөгжүүлэлт хийгддэг. За мэдээллийн урсгалыг нэг системээр авах боломжгүй, нэгдсэн бодлого мэдээлэл солилцоо тотомгүй байна. За хамгийн гол үр дүн бол ер нь өнөөдөр ямар алдаа оноо байна. За үүнийг одоо яг бодлогын хувьд манай яамнаас одоо ямар чиглэлийг баримтлах вэ гэдэг тал дээр бол бас оролцогч талууд нэлээ саналаа солилцсон. За тэгэхээр үр дүн маань бол энэ ондоо бол багтаад гарчин. Цаашдаа бол улсын хэмжээнд бас энэ барилга хот байгуулалтын бас өгдөл мэдээллийг бас нэгтгэх. За энэ мэдээлэлд бол суурилсан шийдвэр гарах төвшинг бол нэмэгдүүлэхэд бол анхаарч ажиллаж байна. За эдгээр сан системүүдээс мэдээллийг нэгдсэн их сурвалжаар авах боломжгүй. Албан байгууллагууд албан бичиг танил талаараа хандах, шийдвэр гаргахад мэдээлэл дутмаг байдаг. Салбарт байгаа мэдээлүүд хоорондоо зөрдөг учраас авилаг ашиг сонирхлын зөрчил гарах эрсдэл үүсдэг байсан. За тиймээс дээрх 3 байгууллагын хүрээнд цахим системийг нэгтгэн нэг их сурвалжаас мэдээлэл авах, барилгын салбарт гарч болох эрсдлийг арилгах чиглэлээр хамтран ажиллахаар тохиролцлоо. Гомдол мэдээлэл хүлээн авах тус 110 нууцыг чанлан хадгална. Авилахтай тэмцэх газар. За авилахтай тэмцэх газрын мэдээлэл хөтөлбөрийн ээлжид дугаарыг үзэж таах хүн дээ. За шудраг усны боловсролт эцэг эхчүүдийн үүрэг оролцоо сэдвт уулзалт хэлцүүлгээс хийсэн мэдээллээр хүргэлээ. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа.
түр баяртай.